За өнөөдөр та бүхэнд тухай студийн 10 хамгийн бага нь 15 настай, хамгийн дээд нь 20 настай, ингээд 15, 16, 17, 18 настай манай залуу ирээдүйн болсон гэж үзэж байна. Одоо өөрсдийнхөө тоглолтын сонирх болно. Ингээд өнөөдрийн тоглолтод оролцох гурван бүтээлч үжигчд сурагчдыг тайзан дээр гарч ирэхийг урьж байна. За өнөөдөр дууны багш хамт байгаа. Манай өнөөдөр үзүүлэлт. Манай 13 2 эрэгтэй өгч байна. 14-өөс 16 7 насны 11 хүүхэд өөрсдөө 10 хүүхэд үзүүлэлт болно. За ингэ тавтантай бид болоо. Босцоож байна. Oh.
Please come back to me.
Канадын нарны цирк байна. Тэгээ Европын циркуд байна. Бүх циркуудын уран уралтын үзүүлэлтийн Монголын циркийн уран уралч нь тоглож байгаа. Энэ одоо мөн дэлхийд болдог дэлхийн циркийн тэмцээн, Монкарлогийн тэмцээн хамгийн том тэмцээн. Тэндээс манай уран уралтын жүжигч 11 орон Дагитбор болох нь бол Хөрл Зан гэдэг шагналыг 2 удаа авсан. Хамгийн их нь одоо 87 улсын байр жүжигч Оюучин Хөтөлбөр 87 жүжигч Мөрөн Зан авчихсан. Түүний дараагаар 11 онд уран уралтын 10 жүжигчин оролцоод Хөрл Зан цам авчихсан. За энэ Хөрл Зан цам манай студийн жүжигчин Сэлэнгээ Мөнх Сар хоёр бол оролцож шинтэй авчихсан. Капитан Гуучо Угрын тэмцээн манай Монголын цэцгийн жүжигчин амжилттай оролцсон. Андаа Шахин Лавтан, Сайхан Мөнхлөө, Хөрл Зан цам авчихсан уран уралтын 3 шинэ оролцоод Угранаас мөн 2 дугаар оролцсон. Энэ мэтчилэн тэмцээнүүдийг Монголд энэ өнөртэй жүжигчдийн Монголын циркийн уран үндэсний том юм сургалт байдаг өнөөдөр байлаа. Мэргэжлийн гэж ярьж байгаа шүү. За энэ үндэсний цирк бол энэ шиг талбын жүжигчин Оросон багшин үүдэлтэнд хүүхдүүд хичээлдэг. За манай шинэ циркийн бид уран үндэсний отгой студийн уран бүтээл жүжигчид аман тод хичээлдэг хичээж байна. За тэгээд цэнгэр биш багшин шав багш Бобби Экс Росс гэж студийн бас манай өнөртэйч жүжигчид хичээлдэг. Энэ гурван студ тоглоомын хүүхдүүд бол Монголын циркийн уран уралтын одоо дэлхийд танилцуулж дэлхийн уралдаан хийсэн мөн дэлхийд болдог бүхэл циркийн тоглолтуудад бол оролцож байгаа гэдэг нь мэдээллийн чинь дээд үүд юм. Чиний дараагийн хүүхдүүд бодлын шиг ашиг үүсвэн. Ингээд яваад цэцэг гэж тэрийг бас хэлмээр байна. За мэдээж Монгол уран уралтыг бас хийж байгаа гэдэг нь бас юу гэх юм бэ? Уран уралтаар сүүлийн үеийн хичээлд багтаа болж ирээд оны их үед Монгол уран уралтаар болцсон. За хүүхдээ цэцгээ гадаад тухай жоохон их хэлсэн одоо хүүхдээ бие биенээ хүмүүжилт анхаарч сүүлийн маш их уран уралтаар хүүхдээ одоо
өгдөг болж ирж байгаа. За дахин цэг дорно уултын дугуйлан хоёр чөтөр дугуйлан байдаг. Угад цэг гүж байгаа. Шонхот байгаа цэг байгаа. Эрдэн тотор байгаа. Амир уудад байгаа. Тийм учраас нурган уултын талаар мэдээлэх гэж бас. Thank you.
нэгэлсэн. Өмнө нь хэлсэн багш, багш цэцэг юм.